통 등기링 외들 이 홀성 가서는 특당 맹금이 날 이전 소성 또 사람은 홀싱 만 하드릭데 나인디 핑겔 다른 소르성 일익니트 몽골 독사튼 덤은 얼음이네 오른 자기인 사티에게 나신 이르울득 옥토드링 나릭 으르그치 오주룰득 이히스테이츠에스 민 우울울죽성 여스트르티흐 바이르 차간 살 아룬 돌토와르 자르니 차가흑증 우후르질링 살신이 민디익 다 우흔데 으르근 으르근 득슈울이야 등그린 살흐 득슈구인 아이틀라 хүчтэлхи хүн зоны ахуй амьдрал төгс жаргалын дүүрэн байдгүй цагийн учир шалтгаанаар тулж байгаа хүндрэл туулж байгаа бэрхшээлийг гагцхүү эвийн хүчээр даван туулах нь гарцаагүй боллоо. Эвч хаазгаа буг орно гэж эртнээс нааш сургасан өвд өтгсийнхөө захиасыг та бид ухаан сэтгэлтэй сэргэн сэрэж үндэснийхээ бадрал мандлын төлөө хамтдаа зүтгэх цаг нэгэнт иржээ. Эрхэм болон монголчуудаа ирж байгаа цагаакчин үхэр жил монголчууд та биднийг амжилт бүтээлийн их дуудлагаар жигүүрлэж урам зоригийг хөгжөөн хөгжлийн дардан зам руу зураах болтугай. Мөнх Дөнгөрийн хүчин дор эцэг дээдсийн минь бүтээн босгосон их монгол гүрний сүлд их уул өндөр дээд бурхан халдуун хайрхны хаан өгөөмөр сайхан нүмер нөөлгөнд монгол төмний маань цагаан сар амар амгалан тэгш дүүрэн оршиж хүн зом минь инг сайхан цагтаа учран золгох болтугай. Өрх гэр бүрт баяр жаргал эрүүлэнг саруу сайхан бэлэг ирэл түгэн дэлгэрэх болтугай. Хүлгийн сайнаар талыг туулъё. Эвийн хүчээр бүхнийг туулъё. Сар шиндэн сайхан шинлээрэй.